Хэрэв чиний эрхтэн хүүхэлдэйн дүр байсан бол ямар дүр байх байсан бэ? Юу ч байж болно тий. Эсвэл Немо ч юм уу тий, алга болчихдог гэх тий. Алга. Ямар Okay, I go half яаж бодсон. Угаасаа тэгэл яг нэг юм энгийн үедээ би аймар энгийн байдаг. Тэгээд яг үнэхээр нөхцөл байдал нь тулчвал тэгэл I go half. Дөрөвдүгээр оролцогч би. Bro, тэгээд Халк чинь нөгөө нэг анги дээр ерөөсө гарч ирдэггүй шүү дээ. Йоо. Өрсөлдөж байгаа шүү дээ та хэд маань тий. Тэгвэл манайх чинь Танос юм байна. Йоо. За, дөрөв бол Танос. За, гурав. За, миний хувьд Dexter's Laboratory гэх нэг хүүхэлдэйн кино байдаг байсан шүү дээ. Яагаад тэгэхээр нэг аймар тийм том биш. Гэхдээ ингээ юмны дандаа эвийг олдог. Айгүй хөөрхөн эвийг нь олчихонгуутаа хамгийн сүүлд нь гэхдээ ингээд he fucks shit up. Йоо, гайхалтай. Ямар гоё шударга юм бэ тий. За, хоёр дахь оролцогч. Хүүе, та нар чинь эрхтний За, Aquaman л юм даа. Йоо. Aquaman. Уснаас гарч ирдэг гэж юм. Тийм байнга нойтон байдаг гэж байна. Ах нь атаархдаг. За, манай эхний оролцогч. Минийх Iron Man юм болов? Тоноглолтой. Тоноглолтой. Йоо. Сая юу гэсэн бэ? Iron Man юм болов тоноглолтой гэнэ. Тоноглолтой ёо. Тэгээ хаяа тэнэгэн дуусчдаг.